Хагас жилийн өмнө би таадад юу хэлжсэн бэ гэх юм бол роботууд маш ойрхон байгаа. Роботууд биднийг орлоно, бидний амьдралыг хөнгөвчлөн. Тэгээ магадгүй удахгүй хэдүүлэнд хийх юм байхгүй болчихно. Зөвчтөр Nvidia янз бүрийн robotics компаниуд шинэ мэдээлэлүүд гаргасан. За тэгээ энийг хэдүүлээ хамт харцгаая заа. Яагаад вэ гэх юм бол энэ бичлэн дээр та юу харж байна гэвэл нэг хүний ажлыг нэг робот тэр чигтээ хийж байгаа. Яаж хийж байгаа юм бэ гэх юм бол маялахгүй байна, цалиннихгүй байна. Өвдөх магадлал байхгүй. За хүн шиг яг хурдан одоохондоо бол биш. Гэхдээ энэ зүгээр цаг хугацааны асуудал. Яагаад вэ гэх юм бол хүний хөдөлгөөнийг хийж чадчих байгаа. Тэгээ цаана удирдлага нь юу юм бэ гэх юм бол зүгээр software. Энэ дотор юу ажиллаж байгаа юм бэ гэх юм бол Nvidia компани хэмэл ухаан чипүүд нь ажиллаж байгаа. За тэгээ өчтөр Jensen Huang Nvidia компани үүсгэн байгуулагч гүйцэтгэх захирал бас сонирхолтой ярилцсан өгсөн. Тэр хэдүүл амт сонсгоо. Everything that moves will be robotic someday. Тэгээд амьдралын эргэн тойрон хөдөлж байгаа юм бүх юм робот болно. And it will be soon. You know, the idea that we'll be pushing around a lawnmower is already kind of silly. Тэгээд зүлгээ өөрөө нэг зүлэг тайрдаг юмараа тайрна. Ерөнхийдөө тэнийг. Гэртээ тоос орно. Ерөнхийдөө бас тэнийг. Нэг юмыг аагаас бэлүү зүүнөө бас тэнийг байгаа зү. You know, maybe people do it because it's fun, but there's no need to. And every car is going to be robotic. Тэгэхээр магадгүй аагаас бие явах нь юм жолоодох нь хөгжилтэй байж магадгүй гэхдээ ирээдүйдээ маш ойрхон бүх машин тээврийн хэрэгсэл робот болно. Автоматжуулагдана. Human robots, the technology necessary to make it possible is just around the corner. And so everything that moves will be robotic. And they'll хүнтэй яг адилхан хүнийг орлох боломжтой робот. Тун ойрхон. They'll learn how to be a robot in Omniverse Cosmos and will generate all these physically plausible futures, and the robots will learn from them, and then they'll come into the physical world and you know, it's exactly the same. Тэгээд Nvidia бас ямар софтвер танилцуулсан бэ гэх юм бол компьютерийн ертөнц одоо компьютер тоглоом дотор яг бодит ертөнцийн физик бүх юм дүрм нь яг адилхан. За тэгээд чип дотроо тэр хиймэл байхны софтвер компьютер тоглоом дотор бүх үйлдэлүүдээ ингээд автаа сурч байгаа. Жолоо барих нь, юм зөөх нь, юм угсрах нь, юм хамгаалах, тоос орох, юм цэвэрлэх, хөгшин хүнийг асрах бүгднгийн ерөөдөө хиймэл ертөнц дотор компьютер дотор ингээд simulation дотор хийж болно. Одоо та Matrix кино бүгдээ үзсэн байх. За тиймэрхүү ертөнцийг үүсгэх юм бол тэн дотор софтвер роботуудыг чөлөөтэй ингээд тавьчаад тэгээд тэд нэр бүх хүмүүсийн хийж байгаа ажлуудыг үйлдэлийг дөөрэж хийж болно, сурч болно. A future where you're just surrounded by robots is for certain, and I'm just excited about having my own R2D2. And of course, R2D2 wouldn't be quite the can that it is and roll around. It'll be a, you know, R2D2. Yeah. Тэгээд бидний эргэн тойрон хаасайг робот байх нь тэгээд автоматжуулсан байх нь хиймэл байх нь өдөрж байгаа тоногт хөөмж угаасаа тэр ирээдүй ирнэ. За тэгээд энэ одын дайн Star Wars кино үзсэн хүмүүс энийг санаж магадгүй те C3PO R2D2 иймэрхүү робот би өөрөө ийм роботтой болмоор байна гинэ. It'll probably be a different physical embodiment, but it's always R2. You know, so my R2 is going to go around with me. Sometimes it's in my smart glasses, sometimes it's in my phone, sometimes it's in my PC, it's in my car. So R2 is with me all the time. Тэгээд бас энэ ярьчин тэр хиймэл ойхан нэг роботын бие дотор хийчих юм бол тэр робот нь дангаараа тэр робот биш гэж байгаа. Софтвер учраас удахгүй ухаалаг шил дотор, гар утсан дотор, машин дотор ерөөдөө хувийн туслах маягаар орчуулагч, зөвлөх, сануулгах, хувийн assistant ерөөдөө үргэлж хамт байна гинэ. Including, you know, when I get home, you know, where I left a physical version of R2, and you know, whatever that version happens to be, you know, we'll interact with R2, and so I think the idea that we'll have our own R2D2 for our entire life, and it grows up with us, that's a certainty now. Тэгээд энэ супер сонирхолтой юм хэлж байгаа. За бид нэр ингээд хүүхдтэй боллоо. Тэгээд 5 6 юм уу 4 настайгаа нэг хүүхдтэй нэг робот бэлгэллээ. Яаж нэрлэх юм? За
Jensen яаж нэрлэж байгаа юм бэ гэх юм бол R2 гэж нэрлэн гинэ. За тэгээ хүүхэд насаас ахуулаад нэг робота цуг байна гэсэн үг. За тэгээ тэр робот маань сурна, чамайг таньж мэднэ, чи юунд дуртай юм бэ, яаж байгаа юм бэ, яагаад бухимж байгаа юм бэ гэх мэт шин. Ерөнхийдөө насан туршдаа нэг ийм софтвер андтай, хамтрагчтай, туслагтай хизээч үгүй гэдгүү, хизээч гоншихын дүү үргэлж та хэдийн төлөө ямар нэгэн байдлаар нууц тий хор найруулах юм ерөөсөй байхгүй 100% та хэдийн төлөө үйлчлдэг тийм роботтай болох нь угаасаа тодорхой гинэ. Төсөөлөө үзчих. Ямар кул юм бэ? Ганцхан ярилцсан биш өчтөр бол нэлээд том танилцуулга хийсэн. Та санаж байгаа юм бол Steve Jobs, iPhone, MacBook Air гэх мэтчлэн бүгдийг ингээд супер танилцуулдаг байсан. Jensen Huang ер нь энийг бас төгс сураад авцсан. За тэгээд энд юу үзүүлж байна гэх юм бол Disney Corporation Nvidia хамтарч ажиллаад энэ робот дизайнтай, софтвертай зохиогоод үржигтэр биднэрт танилцуулсан. За тэгээд Jensen-ийн хэлж ирсэн бодит ертөнц энэ бол биш заяа. Нөгөө компьютер ертөнц дотор энэ робот компьютерийн хувьд бол нөгөө софтвераараа ингээд дэлхийн ертөнц харж гин үү эсвэл тоглоомын ертөнцийг харж гин үү ялгаа байхгүй шүү дээ. Хөл нь яг адилхан, өдөрлөн нь яг адилхан, бие нь яг адилхан, хэмжээ нь яг адилхан. За тэгээ физик нь бүгдээр адилхан юм бол элс, чулуу, зам, шат, машин бүх юм адилхан байгаа байхгүй. За тийм учраас энэ дижитал ертөнц дотор одоо хөдөлгөөн хийж юм сурч. Энэ бол рендер. Гэхдээ софтвер нь тий матрикс ертөнц дотор, бодит ертөнц дотор яг адилхан үйлдэлүүдийг хийн. Хөөе энэ видео яач вэ? Цэнгүүний ахыгаа авраарай. Цэнгүүний найдвартай, чадвартай. Өнгөрсөн 3 жилийн хугацаанд Facebook 350 мянган дагагч хүргэсэн, Instagram 70 мянга. Тэгээ өнгөрсөн 3 сарын хугацаанд миний YouTube-ийн сууг хамгийн өндөр өсөлттэй Монголын суугийн нэг нь. Тэгээ цэнгүүнээдээ баярлалаа гэж хэлмээр байна. Бас цэнгүүнийгийн орлого хэд хэд нуурал явж байгаа. Яг гэх юм бол мань хүний видео эдитингийн чадвар, тийм мэрэгжлийн төвшөнд ирсэн байгаа. За тэгээ цэнгүүнээ бит хоёр харамч биш, үргэлж мэддэг сурсан юмнуудаа хуваалцдаг. Тэгээ цэнгүүнээ бит хоёр одоо юу гаргасан бэ гэх юм бол мэрэгжлийн төвшингийн видео эдитингийн сургалт гаргасан байгаа. За тэгээ та энэ 3 жилийн хугацаанд манай цэнгүүнээ бит хоёрын сурсан юмыг бас яг адилхан сураад өөрийнхөө контенттэй эсвэл өөрийнхөө чадвараа дараагийн төвшөнд авчмаар байгаа юм бол доор дэлгэрэнгүй мэдээллийн линк байгаа. За контент өргөшүүл. Эцэн дээр авчих юм тий. Тайлбарч балансаа сурж юм тий. За өөрийнхөө буцаагаа тэнцвэртэй болгож юм. За эдрээ наа чин зүгээр компьютер тоглоом биш үү? Энэ хол юм биш үү? Худлаа юм биш үү? Магадгүй. Харцгаа. Энэ юм бэ? Jensen-ийн тайзан дээр яг энэ робот гараад ирж байна. Софтвер нь яг адилхан. Одоо бодит ертөнц дотор үйлдэлүүд хийж байна тий. Tell me that wasn't amazing. Hey Blue. How are you doing? How do you like Тэгээ магадгүй нөгөө дэгдэхээ төрхөөр хамгийн түрүүнд харсан хүнийг одоо ээж юм уу аавгаа ингээд импринт болдгоо штэ. Магадгүй тийм юм байж магадгүй. Тэгээ хүүхдтэй 5 6 настайгаа энэ робот өчөөд за тэгээд нөгөө face recognition одоо iPhone-ыг ингээд түгжийн гаргадаг ингээд юу байгаа штэ face recognition байгаа. Тийм юмтай адилхан робот бол за окей энэ одоо чиний робот шүү. За та хоёр одоо насаараа цуг явнаа. Амар cool man. You like your new physics engine? You like it, huh? Yeah, I bet. I know. Tactile feedback, rigid body, soft body simulation, super real time. Can you imagine just now what you were looking at is complete real time simulation? This is how we're going to train robots in the future. Just so you know. Тэгээ түрүүний үзүүлсэн тэр Matrix digital ертөнц дотор бүх тренинг нь явж байгаа. Тийм учраас тэр дасгал хийдэг, бэлтгэл хийдэг талбай ерөөсөө хэрэггүй. Нэг удаа говь дотор, нэг удаа элс дотор, нэг удаа хотын төв хөдөө, тий агуулгах дотор, офис дотор бүх ертөнцтэй ерөөхдөө танил болцсон лифтэн дотор суух, дэлгүүр дотор юм гэх мэт шин. Blue has 2 computers, 2 Nvidia computers inside. Look how smart you are. Yes, you're smart. Okay.
All right. Hey, Blue, listen. How about Тэгэл ингээл хүүхд маань энэ робот харьцсан шүү дээ. Тэгэл нэг асуух байгаа юм бол айгүй гоё юм яг юу юм бэ гэх юм бол хэдүүлээ хаяа ингээд ядарсан, ууртай, бухимдсан, стресссэн гэртээ хараад хүүхдүүд маань аава энэ юу юм бэ? Ээж энэ юу юм бэ? Энийг тайлбараад өгөөч нэг бид нар ингээд задаа дугаалтаа ингээд цаашаа суум уу гээл. Тэгээ огцом янз бүр ингээд төвчээргүй хандж магадгүй. За тийм роботтой болоод ирчих юм бол тий миний бодлоор заяа. Угаасаа хүүхдүүд амар сониоч зантай шүү дээ. Энэ яагаад юм байгаа? Энэ яагаад юм байгаа? Энэ яагаад энэ яатсан? Энэ яагаад? Тэгээд тэр сониоч зангаа яагаад алдсан бэ гэх юм бол багш нар, тэ профессорууд, ээж аав нар ингээ дугаа хайда, чимээг олдоо, тэ ямар тэнийг юм асуудаг юм бэ чи? Тийм юм байхгүй. Энэ роботууд миний харж байгаа юу юм бэ гэх юм бол ирээдүйн хүүхдүүдийг шал өөр болгоно. Тэр сониоч зан барыг алдахгүй эсвэл бүр 30-40 настайгаа алдчих магадгүй, тэ. Яг гэх юм бол эдгээр хязгааргүй төвчээртэй. Тэгээ бүгдийг ингээд тайлбарлаж чаддаг, улам ухаантай болж байгаа. Тэгээ энэ роботын дотор софтвер юм чинь одоо хамгийн шилдэг математик, физик тэ. Энийг одоо яаж хийх вэ? Одоо яасан дээр үг гэх юм бол энэ робот төгс зөвлөгөө. let's take them home. Let's finish this keynote. It's lunchtime. За. Тэгээд энэ хөдөлгөөнүүд ингээд амар хөгжиж байна. Boston Dynamics таад нэг санаж байгаа юм бол хаяа технологи сонирхож байгаа хүмүүс байгаа гэж магадгүй. 10-15 жилийн өмнө энэ роботуудын хөдөлгөөн бүр амар мэ байсан. Амар модон, баланс алддаг, ундаг. Одоо энэ сүүлийн софтвер технологиг хараарай. Яаж алхаж байгаа юм. Яг бараг хүн шиг алхаж байгаа зү тэ. Хоп гүйжин тэ зогсож байна. Яг хүн шиг байгаад. За тэг өвдгөлж байна. Зарим хүмүүсээс илүү баланстай байгаа үстэй тэ. Солиотой. И бүх юм эндүүдэд өгчих, зөөгөөд өгчих. Тамирчин. Тэгээд ингээ харах юм бол ирээдүйдээ бид нар ингээ дэлгүүр явахаа болчихно заяа. Тэ? Хүнсэнд явахаа болчихно, юм хөрөхөө болчихно. Одоо бидний амьдралын хэдэн хувийн зүгээр нэг аагаас Б юм зөөх, хэрэггүй үйл хийх нэг давтамжтай ядаргаатай өдөртэй юм хийх вэ. Тэ? Тэр юм одоо бүх юм алга болчихно. За тэгээ би бас нэг юм бодсон ямар дэлгүүрүүд гарч ирэх юм бэ гэх юм бол хүн баг ордог дэлгүүр байхаа болчихно заяа. Тэ? Зөв робот ордог дэлгүүр би болчихно. Зөв робот ордог ресторантай болчихно. Тэ? За тэгээ энэ дэлгүүрүүд яах вэ? Шопинг гэсэн юм байх үлдэж магадгүй. А гэхдээ тэр бол зүгээр жоохон experience болно те. Шопинг, хоол идэн нэг жоохон цагаа өнгөрүүлнэ, entertainment маягийн ингээд нэг хорхоо дарах. За тэгтээ ингээ oh my god хүнсний дэлгүүр орох юмсан. Тийм ойрцтой гурил авсангүй санаж штэ. Тийм юм байхгүй. Тийм өдөртэй дэлгүүрүүд за хотын төвөөс алга болчоод роботууд тэр чигтээ хийчихнэ. А тэгээд дэлгүүр худалдаа гэх мэт чинь бид нар бүгдээр шал уур болох юм байна. За тэгээ Америкчууд энэ дээр тэргүүлж чинь та ингэ харж байгаа юм бол corporate research and development судалгаа хөгжүүлэлтийн зардал Америкчууд маш их мөнгө зарцуулж байгаа, Хятадууд бас маш их мөнгө зарцуулж байгаа. Тэгээд би одоо 7 хоног болгон өдөр болгон Европыг муулж гин муулах ёстой. Европчууд энэ дээрээ тэр чигтээ хоцорч байгаа. Ийм л байхын дээр Европчууд байхгүй. Бүр ингээ ChatGPT-ийн хамгийн сүүлийн хөлбөр Европт ашиглаж болохгүй заяа. За Elon Musk цаагаараа бас юу гэж нэ гэх юм бол XAI, Nvidia, BlackRock, Microsoft шин химэл ойханы хөрөнгө олтын сан дотор ингээ саналаа нэгдээд 30 тэрбум доллар Сауди Арабтай хамтраад хөрөнгө олт хийж байгаа. Энэ дээр ирээдүй харж чадж байгаа хүмүүс эсвэл аль хэдийн арцсан хүмүүс аль хэдийн нүүдлүүдээ хийж байгаа. За манай автомата дотор жишээлбэл Tesla-гийн хувьцаа байгаа. Тэгээ магадгүй одоо би юу хийж байна гэх юм бол Nvidia-гийн шинжилсэн үнэлгээ хийж байгаа. Магадгүй YouTube дээр таатай танилцуулчих. Магадгүй Nvidia, AMD гэдэг компаниуд тэгээ бас Хятадын компаниуд тийм хувьцаа манай багц руу бас баг зэрэг ингээ оруулах хэрэгтэй юм шиг надад харагдаж байгаа. Яг гэх юм бол энэ ирээдүйг угаасаа болно. Та тийм робот гараад ирчихмэл хүүхдүүдтэй өөртөө авах юм уу гэх аван заяа. Нөхөр нь нэг роботтой, эхнэр нь нэг роботтой, хүүхдүүд нэг роботтой. Гар утас тий гар утас бидний Герман дотор байнга явж идэг. Тэр бас өөрчлөлт байх. Гэхдээ бид нар бүгдээрээ бодит ертөнц дотор эсвэл софтвер хөлбөрөөрөө бидний чихэнд үргэлж хамт байдаг робот гарч ирнэ. За тэгээ энэ Jensen Huang өчтөр танилцуулга тавихтаа бас энэ computing, химэл оюухан, data center дүнгиж эхэлж байгаа гэж байна. Тэгээ өнөөдрийн байдлаараа ойролцоо нэг 250-аас 300 хэдэн тэрбум долларын зах зээл юм бол 2025 онд data center-ийн
capex одоо хөрөнгө оолт бол $1,000 даваа авчна. За яагаад хийж байгаа юм бэ гэх юм бол энэ data center дотор юу болж байгаа юм бэ гэх юм бол тооцоол нь явж байгаа. Энэ шадар яаж явах юм? Мэдээлэл нь хадгалагдаж байгаа. Тэ идрат ямар кофений дуртай бас data center дотор тооцоолж байгаа. Идрат ерөөхдөө хэдэн цагийн үед унтах дуртай юм бэ? Дараа. Тэ бидний одоо амьдралын турш яаж явж байгаа юм бэ? Хаана тусламж хэрэгтэй юм бэ? Яаж туслах уу? Бүхэн тооцоолол тэг элсэн дээр явах уу? Монголын цаг агаар ямар байдаг юм бэ? Ямар замаар явсан дээр энэ бүх тооцоолол явна. Тэгээ бид нар бүгдээ роботоо болоод ирэх юм бол цаана дататай харьцдаг, хадгалдаг, боловсруулдаг, илүү оновчтой болгодог дата түүнүүд нь угаасаа гарч ирнэ. За тэгээ бид нар бас ажлуудаа хийж байна тий. Энэ ажлуудыг бас баг тэр чигтээ хэмэл ойхоо хийе явчихна. Маркетинг ажил, аудитын ажил, нэгтэн бодох бүртгэлийн ажил. Тэ? Хөрөнгө оолтын ажил, хөрөнгө оолтын зөвлөх гэх мэт шиг бүгдээрээ ерөөхдөө бид нар бас би ч гэсэн яг адилхан та хэдийн дунд мэрэгчсэн ажил хийж байгаа юм бол 5-10 жилийн дараа шал өөр юм хийж байгаа баха гэж бодож байна. За тэгээ Nvidia-гийн орлого ерөөхдөө өсөх нь үнэн юм уу худлаа юм уу хэдүүлээ одоо энэ дээр бас бодох хэрэгтэй та өөрөө бодох бас энэ дээр шийдвэр гаргах хэрэгтэй. Миний зүгээс бол энэ compute data center хиймэл байх нь уус ирээдүй болох нь тодорхой. Тэгээд нэг сонирхолтой юм Nvidia-гийн орлого таад ингэ харж байгаа юм бол 2014 оноос ахвал 2023 оны хооронд 2 удаа пуужинсан. За ерөөхдөө энэ график харах юм бол нэг пуужинсан юм алга харагч чинь яагаад гэх юм бол өнгөрсөн 3 жилийн орлого жинкнээсээ сансарлаг пуужинсан. За Nvidia-гийн орлого юунаас болж пуужинсан бэ гэх юм бол 2017-18 оны хооронд нэлээд өссөн. Бараг 60-70%-аар өссөн. Юунаас олсон бэ гэх юм бол нөгөө крипто валютын олборлолт, биткойны олборлолт тэн дээр компьютер хэрэгтэй ажилласан. За биткойны зах зээл ингээ навс унаад 2018, 19 он, 20 он хүртэл ингээ навс унсан. За тэгээ буцаага сэрж ийн энэ дахиад биткойн иргэн сэрсэн. За тэгээ биткойн 2021 оноос 2023 он хүртэл ингээ унтсан. Энэ хугацаанд Nvidia юу хийсэн бэ гэх юм бол нэг график карт, дата центр гих мэтчлэн. За гэхдээ LED-ний энэ хиймэл байханы софтвер одоо бэлтгэсэн. Ягаад Nvidia одоо ийм амар тэргүүлж байгаа юм бэ гэх юм бол энийг урьдчилаад хараад ийшээ хөгжүүлэлтийн зардал LED-ийг хайчаад за тэгээ ChatGPT гараад ирсэн, DeepSeek гих мэтшин хиймэл байханы модель гараад ирснээс хойш Nvidia-гийн орлого зүгээр дэше пуужсан. За өөр инк компаниуд юу вэ? За би юу гэж харж байна гэх юм бол нэг дугаарт одоо уламжлалт аргаараа хийж байгаа компаниудын зардал буурна. Банк дотор заяа маш олон монголчууд бид нэр санхүүгийн чиглэлээр сураад, эдийн засгийн чиглэлээр сураад маш олон хүмүүс ямар ажил байртаа болдго юм бэ гэх юм бол зээлийн мэрэгчлэлтэн. Окей. За тэгээ юу хийдэг юм бэ гэх юм бол баахан дата үзүүлүүлж байгаа. Хэдийн орлоготой юм бэ? Тэ? Улирлын чанар байгаа юм уу? Тэ? Хэрэг зээл төлж чадах юм бэ? Чулууд мөнгө уурсгал нийт юм бэ? Гээл зээлийн эдийн засагч нар тэрийг тооцоолдог. Ичэд юусэн биш ээ. Яг нэг алгоритм нэг дараалалаараа явдаг юм. За тэгээд дараалалаараа зөв хийсэн бол эрсдлээ зээл, эрсдэлгүй зээл гараад ирнэ. За тэгээд зээл олох уугүй юу? Жигнэсээ хэмэл ойхоо нь одоо хийчин. За тийм учраас миний хэлэх гээд байгаа юм энэ Хаан банк, Голомт банк, янз бүрийн том банкуудын цамхаг дотор юу байгаа юм бэ гэх юм бол баахан зардал суугаад байгаа байхгүй юу? Тэ. Тэгээд юу болох юм бэ гэх юм бол энэ зээлийн судалгаа, зээлийн олголт гих мэт чинь шийдвэрүүд нь бүгдээрээ бараг 70-80% нь хэмэл ойхоо хийгдчихнэ. За тэгэл та хэлж магадгүй. Тэгээ энэ зээл эдийн засагч нар ингээд ажлын байр алдчихмал яах юм бэ? Үгүй тэр үнсгээс бити хар. Юу болох юм бэ гэх юм бол зээлийн хүүгийн зардал буурна. Яг гэх юм бол бид нэр ингээд Хаан банк янз бүрийн банкны байгууллага дотор мөнгөө 11-12% ингээд байршуулж байгаа. Эргүүлээд ямар хөвтэй зээл гаргаж байгаа юм бэ гэх юм бол 20%-аар нэг нуглаад зээл гаргаж байгаа. Яагаад хийж байгаа юм бэ гэх юм бол түрээсийн зардал. Тэ? Цалингийн зардал, нийгмийн даатгал татвар бла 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 бла. За түрээс нь навс буурна. Цалинд гарч байгаа мөнгө навс буурна. За тийм учраас банкуудын үйл ажиллагаа илүү бүтээмжтэй болно, хүүгийн зардал буурна. Биднэрт илүү сайн. За мөнгөний өртөг буурна гэсэн үг. Хөдөлмөрийн өртөг буурна гэсэн үг, тийм. За өөр одоо байгаа компаниуд илүү зардал багтай ажиллана гэсэн үг. Энэ бол сайн. Тийм ээ. За өмнө нь бол боломжгүй зардал даадаггүй бизнес модельүүд нь бас гараад ирнэ. Өмнө тийм салбар байх эсвэл үйл хөдлөх байх эсвэл төрөөс байх хэрэггүй баг ажилтан байх хэрэггүй. За тийм учраас цоошин бизнесүүд гараад ирэн заяа. Тийм учраас энэ ажлын байрууд яах юм бэ нэх айх хэрэггүй. Хоёрдугаарт өөр компаниуд шинэ бүтээгдэхүүн гаргаад цүм хийж эхэлнэ. Жишээлбэл Tesla. Ягаад автомата дотор хувьцааны ханш унжаага хэрнээ Tesla-г оролцсон байгаа юм бэ гэх юм бол энэ шар график.
энэ шар граф юу үзүүлж байна гэвэл магадaltaй энэ Tesla компани Optimus роботоос олж байгаа орлого. За төсөөл үзчихье заяа. Насан туршдаа туслах болох боломжтой зөвлөгөө өгдөг бүх хариултуудыг чинь ингээд өгдөг. Тэ? Амьдралыг чинь баг туслах хувийн зарцтай хизээч гоншхондгүй, цалин нэгтэггүй, ууралдаггүй. Иймэрхүү роботыг та өөрөө авах уу эсвэл хүүдээ авч өгөх үү? Төвчээрт хязгааргүй төвчээртэй гоц ухаантай багш та хүүхдүүдэд худалдаа авах уу? За худалдаж авах чадахгүй юм бол $40-50 million дийлэхгүй бол лизингдэж өгөх үү? За тэгээд дахиад нэг асуучих. Өөртөө нэг тэнэг Land 300 Lexus худалдаа авах уу? Эсвэл хүүтэй гэр бүлтэй ийм робот худалдаж авах уу? Хариулт нь миний хувьд бол амар ойлгомжтой. Ийм роботыг худалдаж авах. За тэгээ асуудал нь юу байгаа юм бэ гэх юм бол энийг хэн хийж чадах вэ? Elon хийж чадах уугүй юу? Tesla хийж чадах уугүй юу гэсэн нэг асуудал байгаа. За чадах юм бол орлого нь зүгээр пуужиндаа явна. Яагаад вэ гэх юм бол Tesla-гийн нэг машин дотор орж байгаа материалын зардлаасаа бараг 95% бага зардал одоо материал энэ робот л ордог. Төмөр, тийм батарей нь хамаагүй жижигхэн. Дугуй орохгүй, моторууд нь хамаагүй жижигхэн, зэс хамаагүй бага ордог гэх мэт шин. Компьютер чип бол их орно. Тэ? Тэгэл нэг гар хөл ийм тэг эртгэнүүд ороод ирж чинь. Гэхдээ машин шиг үнэтэй юм болохгүй. За тийм учраас энэ роботууд ирээдүйдээ бас арай хямдхан болно. Тэгээд хүн болгон машинтай биш. Тэг хүн болгон роботтой болох ертөнц та төсөөлж чадж гинөө. Тэ. Магадгүй энэ контентыг анхудаа үзэж байгаа миний контентыг анхудаа үзэж байгаа чи юу утсан байгаа юм бэ? Юу ямар хар тамхич хэрэгэлдэг юм бэ? Илэрээд байгаараа идэр бата. Юу үлээгээд байгаа юм бэ? Тэгэж магадгүй. Гэхдээ миний хувьд бол энэ бүрэн боломжтой хаа. За тэгээ энэ зах зээлийг аль хэдийн хардсан хүмүүс зөндөө байгаа. Tesla бол тэрний нэг нь Америк дотор тэргүүлж байгаа. Хятад энэ дээрээ бүр бут авах явж байна. За энэ хоёр Испани нэг робот байна. Тэ. Польш нэг робот байна. Англи нэг робот байна. Тэгээ бус нь дандаа энэтхэг Хятад, Америк. Тэ. Энэ дээрээ Европчууд яаж чадахгүй хаа. За тэгээд энэ humanoid robot-ийн давуу тал заяа. Одоо компани эзэмшиж байгаа хүмүүсийн хувьд бол бас энэ амар чухалчтай. Ажилдаа хоцрохгүй, өвдөхгүй, хизээч ажилласаа гарахгүй, гоншгохгүй, амархгүй, тэ 22 цаг ажил нь 2 цаг цэнэглүүлнэ, тэ давтамжтай уйдахтай ажлыг шууд хийгээд өчн call center агуулгах зөөх ажил, тэ эрүүл мэндийн даатгал хэрэггүй, тэтгэврийн зардал байхгүй, тэр хүнийг малах дарга менежер хэрэггүй, өөр ажилтнаа ховж ив ярихгүй. Эвлэлийн үйлдвэрлэлийн эвлэл нээхгүй. Ажлаа хаяхгүй. Офисын улс төр байхгүй, хулгай гарахгүй. Тэ. За, тэгээ давтамжтай ажил хийдэг маш олон ажлын байртай үйлдвэртэй хүн юм бол ямар ядаргаа үүсгэх юм бэ гэх юм бол тэ хүний нөөцийн асуудал. Тэ. Энэ ажлыг хиймээр байгаа хүмүүс барилга дээр хамгийн гол нь. Тэ. Юм зөөх дээр хамгийн гол нь. Ийм хүмүүс олдохгүй. За тэгээд гинт нэг томоохон захиалга эсвэл үйлдвэрээ 2 дахин томруулах боломж гараад ирэх юм бол нөх хүний нөөцийн асуудал байгаа. Тийм юм байхгүй. За тэгээд зардал буурчин үйлчлэгээ бүтээгдэхүүнээ хамаагүй хямдхан зарч бод. За гимтэхгүй осол гарахгүй тий бүх ажлуудыг явандаа хийж чадна. Аюултай орчин хамаагүй утаа гих мэт чинь. Нөө ажил дээр очих хэрэггүй. Ажил дээр ширээ хэрэггүй, галтагаа хэрэггүй, нойл хэрэггүй, зогсоол хэрэггүй, цонх хэрэггүй, гэрэл хэрэггүй, тавилга хэрэггүй, дотор зас хэрэггүй. За тэгээд ингээд компаниудыг хараад ирэхээр хүний нөөцийн алба гэсэн юм байгаа тий. Нүсвэр том. Хүмүүсийг өдөртөг, чи эзэн ирсэн, чи ягаад хуруугаа уншуулаагүй, торгодог, сануулдаг, бла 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 энэ бүгд тэрэ байхгүй. Тий. Хотын төвд байгаа офисууд бас өөрчлөгдөн. Зогсоолууд ч гэсэн өөрчлөгдөн. Ажил дээр очих хэвээр янз бүрийн ингээд тийм тээвэр, логистик, машин юм байхгүй. Тэ. Амар сонирхолтой ирээд байгаа зү. За тэгээд ер нь роботууд аль хэдийн ажиллаад эхэлсэн байгаа. Одоо энгийн ажил дээр одоо ингээд автоматтай ажлуудыг роботууд аль хэдийн хийж байгаа. Жохон удаан хийж байгаа хэрнээ удаан хийж магадгүй заяа. Гэхдээ 8 цагийн дараа би ядарч байна. Би шейлээ. Би үлсэж байна. Энийг 24 цаг хийж байгаа байхгүй. Тэ. За, тэгээ Elon-ыг сонсон юм. Well, 10 years is a long time. In 10 years probably AI could do anything better than a human can. 10 жилийн дотор
хиймэл ойхон хүний хийж чаддаг юмыг баг бүгднгийн хүнээс илүү хийж нэ. За 10 жилийн урт хугацаа юм бэ. 2015 онд та хэд юу хийсэн? Хэр хол санагдаж байна. 2015. Тэ. Нэг хол биш байгаа зү. Steph Curry Golden State Warriors тухайд championship хажууд эхэлчихсэн тэ. Зүгээр ингээд баримж байгаа. Cognitively. Оюуны ажилч гэсэн. I think in 10 years, based on the current rate of improvement, AI will be smarter than the smartest human. Хиймэл ухаан 10 жилийн дараа хамгийн ухаантай хүнээс илүү ухаантай болчихно. Өнөөдрийн энэ хөгжлийн ахиц зогсохгүй бол. Yeah. There will also be a massive number of robots. So humanoid robots. By the way, I got to. Тэгээд бидний амьдрал эргэн тойрон роботоор дүүрчнэ. Terminator кино санаанд орж ийн, iRobot кинонд санаанд орж ийн. Гэхдээ гайг баха энэ софтвер юм чинь. Тэ. Бас нэг асуулт орчиж чинь заяа. Энэ хүн амьд байсан бол яах байсан бол тэ? Эсвэл дэндүү хөгшөрсөн байх байсан уу? Тэгээ одоо бараг 60 70 нас хүрэх байсан шүү дээ. Тэ. Steve Jobs. Тэ. Юу зохиох байсан бол сонирхолтой асуудал. За тэгээ энийг урьдчилаад хэдүүлээ хамт харъя. Тооцоолуудаа хий. Тэгээд яа хөрөнгө олт хийчих юм бол энэ ирээдүйн супер асар том зах зээл. Тэгээ энэ зах зээлийн 20-30%-ийг авч чаддаг компанид хөрөнгө олт хийчих юм бол тэгээд яа ажлын байраа алдсан ч тэ ажлын байраа алдсан ч мөнгөтэйсэн.